За өглөө. Энэ ямар өдрийн зураг вэ? Энэ зуны өдөр тийм үү? За тэгвэл манай Монгол орн маань хичнээн өдрөлтэй. Өдрөлтэй ямар уур амьсгалтай? Бэко. Ямар уур амьсгалтай? Хатуу үеийн ерөнхий уур амьсгалтай тийм үү? За тэгвэл одоо энэ хоёр өдрийн зургийг багш нь үлдсэн байгаа. За өвлийн өдрийн цаг агаар байж ямар вэ? Үеийн байдаг тийм үү? За маш үеийн байдаг. За газар өнгө ямар байх вэ? Байдаг шүү. Өвлийн өдрийн цагаар хасмасаад тийм ээ? Цаг агаар юм байдаг. Үеийн өдөр. За тэгвэл зуны өдрийн ямар байх вэ? Хатуун байдаг тийм ээ? Хатуун байдаг. За газар өнгө нь ямар байна вэ? Ногоон байдаг. Тийм сайхан төрөлөө тийм гоё ногоон гэдэг тийм ээ? За тэгвэл одоо ямар өдөр болж байна? Өвлийн өдөр болж байгаа тийм ээ? Өвлийн өдөр болж байгаа. За өвлийн өдөр одоо бид нар ингээд цанхаар харахад ингээд бүх юм цаг цагаар харагдаж байгаа тийм ээ? За тэгвэл бүгдээ хүмүүс ямар болсон бэ? Дуудаа. За болсон. Яагаад заавал уцаа нуцаад вэ? Үеийн болоод тийм ээ? Тэгвэл зүүн яагаад нэг үцэн бэ? Хатуун байдаг учраас тэрөө тийм нэмэг үцэн үсдэг байх нь тийм үү? За тэгвэл өнөөдөр ер нь ямар өдөр байсан бэ? Хэрэг үеийн байсан? Удаан байсан уу? За үеийн ч удаан ч таарах гэж байна. За ер нь бол нартай тэгээд гэтээ гадаа ямар байна? Өнөөдөр ер нь дараа хэдэн градусын хүйтэнтэй болоо? Мэдгүй юу? За. Маргааш ямар байх вэ? Тэ? Маргааш ямар байх вэ гэж бодож байна танаа? Сайхан байх гэж бодож байна. За үгүй. Тэгвэл өнөөдөр гадаа хэр халуун байгаа, хэр хүйтэн байгаа нэ гэдгийг яаж мэдэх вэ? Маш сайн. Цаг агарын мэдэнээс яах нь вэ? Харж болдог тийм ээ? Цаг агарын мэдэнээс харж болдог. Цаг агарын мэдээ тэгвэл тэр цаг агарын газрын хүмүүс энэ халуун хүйтнийг яаж мэддэг мэдээд энэ ариуд телевизэд цаг агарын мэдээ өгөх юм. Нөгөө ингээд хиймэлтэй агуулгаас тийм ээ. За халуун хүйтнийг ер нь яаж мэдэх юм бол ямар хэмждэг юм бол өнөөдөр одоо жишээ гэмэл хэдэн градусын хүйтэн байна уу? Хэдэн градусын халуун байна уу гэдгийг яаж мэддэг юм бол юу хэмждэг вэ? Термометрээр хэмждэг шүү дээ. Термометрээр хэмждэг. Маш сайн байна. Термометрээр хэмждэг тийм ээ? Термометрээр хэмжээд ариуд телевизэс бид нар за өнөөдөр бол хэдэн градусын халуун байд юм байна. Маргааш хэдэн градусын халуун бороотой юу, цастай юу, шуургатай юу гэдгийг яах нь вэ? Мэддэг тийм үү? Цаг агарын мэдэнээс мэддэг шүү дээ. За тэгвэл халуун хүйтнийг хэмждэг байж маань энэ анхны шүү тийм ээ? Энийг мэдв үү? Мэдэн бид нар өмнө хүн орчны хичээлээр үзчихсэн тийм ээ? За энийг юу гэдэг болж байна? Термометр юу? Халуун хүйтнийг хэмждэг болж байгаа тийм үү? За энэ болж маань энэ дарчаа бид нар одоо яг энэ ангид хэдэн градусын халуун байгааг гадаа хэдэн градусын халуун байгааг хүйтэн байгааг гэдгийг яах нь вэ? Мэдээж байна. За тэгвэл одоо харъя. Энийг яаж унших юм бол уншиж чаддаг юм байна. Би. За байна. За тэгвэл хүссэн асуудал. За энэ манай ангид одоо хэдэн градусын халуун байна? Хэдэн градус ямар байна? За хаштай. Хэдэн? 22 градусын ямар байна? Удаан байна тийм ээ? 22 градусын удаан байна. Манай ангид ерөнхийдөө заасаж. Ерөнхийдөө сайхан удаан байна тийм ээ? За юу? За юу танаа номоо нэгээ. Хөөцгийнхаа
гарч ирсэн чи тасарч. Ширвэн шилтэ. Насаа дуусаад тасчууд яах чинь. Харин тасалсан чинь тгээс эхэлчих. 10-р сарын 15-ны өдрийн агарын Сүлжээг нь хаах гэсэн юм. Тэцэл. За тэгвэл сарын гэдэг үгээр 10-р сарын 15-ны өдрийн агарын температурыг 3 цаг 56 удаагийн юу хийсэн байх нь? Хэмжээд хийсэн байх нэ. 6 удаагийн хэмжээд хийсэн байх нэ. За тэрийг харж байгаарай бүгдээ. За өнөөдрийн хичээл хэдүүлээ бүгдээ хос хосоороо ажиллана. Ширээ-ширээндээ дараа 2-2-оор хос хосоороо энэ насад ажлынхаа ажлын хуудсан дээрээ хичээлээ ажиллана. Энд дээр 10 гэж. Ийш. За бичээд аваарай. Айл. Айл тэгээд доор нь ингэж болох юм уу? Оо, ийм шүү. Басхын. Датан зэгтэрөө.
За наанаас тайлбарч. Наанаас. За нэг нь дэш явж. За яриа. Өдрийн хэдэн цаг вэ? 14 цаг вэ? За, 5
тоолно шүү. Заяа. За жишээлбэл одоо өглөөний 4 цаг хэдэн градустай хаах? 10 байсан. 12 цаг бид нар хаашаа тоолох одоо? Тэгээсээ Арашаа. Зүүн баг тийшээ тоолно шүү. За харъя. 10 юм байгаа тийм ээ. За тоолъё. 1 2 3 4 5 6 7 8 9 10. Оо дүү 10 тууд энэ дээр яах нь? За тэгээд тийм ээ. За ингэж хийгнэ шүү дээ. За дараа нь одоо яах вэ? 2 юм бэ тийм ээ. За 2 юм яах вэ? Энэ чинь ямар тэмдэгтэй? Хасар тэмдэгтэй байгаа тийм ээ. За ийшээ ингэж. За тэгээсээ ингэж тоолгоо мэдчихвэл хасбал зүүн гол тийшээгээ мэдбэл баруун гол тийшээгээ тоолж ирнэ шүү дээ. Тэгээсээ гэж явна шүү дээ. Тэгэхээр одоо ийшээ явна гэсэн үг тийм ээ. Эцэг таасан ч харагдсан бүр энэ татсан ингэ зигээ авсан ч болно шүү. Яг харагдсан. Баша бид хийчихлээ. Хэмээс аваад шүү. Хоёр яг энэ. Шабица. Диш дээ зөв яг Шабица. яа. Бүгд ийм юм. За
Маш сайхан. За. Шинэ дээрс нэг шинэ юм зааж өгье. За, энэ тоон шугам байгаа тийм ээ. За, тоон шугамны энэ фигур за, тэгээд бид нар зүүнгаар тийшээгээ дандаа ямар тоонууд явсан бэ? Хасах тоонууд явсан бэ? Баруунгаар тийшээгээ ямар тоонууд явсан бэ? Нэмэг тоонууд явсан бэ? Тэгвэл хүүхдүүдээ энэ тэгээс зүүнгаар тийшээ явж байгаа энэ хасах тоонуудыг чинь сөрөг тоо гэдэг. Сөрөг тоо. Энэ тэгээс баруунгаар тийшээ явж байгаа нэмэг тоонуудыг эерэг тоо гэдэг. Эерэг тоо гэдэг. За тэгвэл өнөөдрийн манай хичээлийн сэдвүүн үшээрээ сэдвүүн эерэг сөрөг тоо яах гэж байна вэ? Таних гэж байна тийм ээ. За хичээлийн маань сэдвүүн эерэг сөрөг тоо таних гэж байна. За дараагийн одоо тэгвэл энэ сөрөг тоонуудыг бид нар нөгөө тоонуудаас нь танин, уншин, бичнэ гэж байна шүү дээ. За тэгвэл ямар тоо сөрөг тоо гэдэг байх нь? Ямар тоо сөрөг тоо гэдэг байх нь? Зөв шүү дээ. Хасах тоонуудыг ямар тоо гэх нь? Сөрөг тоо. Нэмэг тоонуудыг эерэг тоо гэх. Тэгвэл гол нь тэг нь ямар тоо юм болоо? Тэг ямар тоо юм болоо? Тэгвэл хүүхдүүдээ зүгээр бүхэл тоо. Эерэгч биш сөрөгч зүгээр бүхэл тоо. Тэгээс зүүнгаар тийшээгээ барьж байгаа энэ хасах тоонуудыг дандаа ямар тоо гэдэг байна вэ? Сөрөг тоо гэдэг байна. Тэгээс баруун тийшээ барьж байгаа энэ тоонуудыг ямар тоо гэдэг вэ? Эерэг тоо. Эерэг тоо гэдэг байна шүү дээ. Эерэг тоо гэдэг байна. За тэгвэл одоо хүүхдүүдээ 3 дугаар асуултаа хий. Ажлын урсгалынхаа 3 дугаар асуултыг хий. Юу юм бэ нөө?
керек. Таасан үстэй хийчих. 네가 나한테 땡겨 За тайлбарч нэг нь барьж чад. За маш их гоё чангаар. За бүсний сонсъё.
Тэгтээ нэмэх хэдэн юм уу? 2 юм. За хаашаа явах нь? 1 2 энэ байх нь шүү дээ. За энийг хараад өгдөө. За энэ хоёрын хоорондын тоолч 14 байх нь. 14 байна уу? Тоолч дээ. 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 13 14 15 16 17 18 19 20 21 22 23 24 25 26 27 28 29 30 31 32 33 34 35 36 37 38 39 40 41 42 43 44 45 46 47 48 49 50 51 52 53 54 55 56 57 58 59 60 61 62 63 64 65 66 67 68 69 70 71 72 73 74 75 76 77 78 79 80 81 82 83 84 85 86 87 88 89 90 91 92 93 94 95 96 97 98 99 100 101 102 103 104 105 106 107 108 109 110 111 112 113 114 115 116 117 118 119 120 121 122 123 124 125 126 127 128 129 130 131 132 133 134 135 136 137 138 140 141 142 143 144 145 146 147 148 150 151 152 153 154 155 156 157 158 159 160 161 162 163 164 165 166 1
18 юм байгаа үстэй. 18 юм биш. Тийм зөв. Энэ нь хэдэн юм байна вэ? 18 юм байна шүү. Энэ тааш шатун дээр энэ нэгжүүдээ ингэ тоолдог аахгүй юу? Тэгжээж яа юу гарч ирэх вэ? Дөрөв гарч ирнэ шүү. Тэгжээ дөрөв гарч ирнэ. За энэ хасах 20 12 гин. Хасах 12. Хэдэн юм зөвлөдөө? За зөв. За таас нь бүгдээрээ таасаа сайн байна. За тэгвэл бүгдээ эндээс харуулах. Эндээс харуулах. Энэ тэгээд 10 гар тийш таанууд нь ямар? 90 таанууд. 100 гар тийшээ ямар? 1 таанууд байна. За тэгвэл одоо энэ 90 зэрэг тавьж яаж штий бэ гэдгийг чинь тайлбарлаж байна. За энэ 10 гар тийшээ таанууд нь байнгын их вэ? Их вэ? За тэгвэл та нар харъя. Жишээ харъя. За хасах 2 3 байлаа. Энэ хоёрын аль нь их вэ? Мэдээж нэг нь зөрөгтэй, нэг нь ямар тоо юм бэ? 92 чинь мэдээж зөрөг 90 ямар байх вэ? Их байна. Их байна. Тэгвэл хараа өгдөө. Одоо та нар энийг харж. Өдөөний 410 градус үйдэн байсан. 702 градус үйдэн байсан. Арын тулаах байх вэ? Мэдээж хоёр ч тийм ээ. Тэгэхээр арай бага градус арай хүйтэн бага байна үстэй. Их градус олонгоо хүйтэн ямар байх нь? Маш их байх нь шүү. Тэгвэл одоо хасах 2 хасах 12-ийн чайлт их байдаг байх нь. Хасах 2 2 нь их байдаг байх нь шүү. За тэгвэл тааш өндөр тэмдэглэснийг харъя. Хасах 2 хаашаа явах вэ? 1 2 гэх энд байна үстэй. Энд байна да. Тэгвэл хасах 10 энд байна үстэй. Тэгвэл одоо өнөө баруун гаргадын тоонууд нь их байна гэдэг чинь зөв. Зөв байх юм шүү. Тийм байна уу тийм. За тэгвэл та нар Эрэг зураг тооны аль нь их байдаг, аль нь бага байдгийг бас яа. Мэдээж авдаа тийм ээ. Одоо ингээд дараагийн жишээлээс бүр яах нь вэ? Яг жишээ таваа. Дасгал ажил олныг хийгээд улам сайн яаж хийх нь вэ? Мэдээж авах нь шүү. За энэ асуултад дууссан уу гэдэг? Дууссан. За тэгвэл өнөөдөр хэлсэн юуны тухай үзчих вэ? Эрэг зураг тооны талаар үзчихлээ тийм үү? Маш сайн. Тэгвэл зураг тоо гэдэг нь ямар тоо вэ? Эрэг тоо гэдэг нь ямар тоо вэ гэдэг үү? Мэдсэн. За тэгвэл энэ жишээлийг би маш сайн ойлгох гэсэн надруу тань дараарай. Өргөөрэй. За хичээл байдгаас орсон хүмүүстээ баярлалаа. За дараагийн хичээлээр энийг үргэлжлүүлээд үзэх юм уу?